Тэгээд нөгөө тэгэхээр би тэнүү гаагийн захиалал намайг тэр тэнцэн мэдээж явахад бэлтгэл сургалт хийх юм хүмүүс бол хангалттай чөлөөлнө гэсэн гарцгүй Монголд болж байгаа тэнцэн дээр тэнүү гаагаас тоглох гэдэг юм гэж хэлсэн шүү дээ. Тийм тийм угаасаа анханаас тэгсэн байхгүй юу? Тэгээ хэлсэн чинь Тэр нэг тэнүү аваа дээр илүү 20 эдэн сая төгрөг шимтгэлч хинийх хиний асуудал байсан. Тэндээ Мэдэхгүй нэг хэрлэмгүй шүү. тэнүү гаа тэнүү гаа дээр Тэнцэн дээр аль тэнцэн дээр тэнүү аваа дээр болсон тэнцэн байсан. За Тэгэхээр аль тоглогч байсан бэ юм гэсэн. Чамаас юм. Надаас. Оо, тэгэхэд л асуудал үүсэх гэсэн юм шүү. Аа. 20 гэж 8 сая хэдэн цаа мөнгө гэсэн шүү дээ. А яг тодорхой тоо юм байна. А нэгсэн чи идчихсэн хоол зарж. Тий. А тэгэн